Сэмэт хана оо The Weekly University Podcast-тэн. Манай 2 дугаар бүлгийн эхний дугаар сонсогч та бүхэнд хүргэж бэлэн болоод байна. Энэхүү дугаард American Liberal Arts College-уудын өндөрт бичигдэг Carleton College-ийн суралцагч Батмин Ахмаа нар олцож байна. Сайн байна уу Батмин Ахмаа? Та манай сонсогч өөрийгөө товчхон танилцуулаач. За сайн уу хүмүүдээ. Сайн уу сонсож байгаа хүмүүсээ. Аа намайг Батмин гэдэг. Би Carleton College гээд Minnesota-д байдаг Liberal нэг жижигхэн Liberal Arts College-ийн 2 дугаар курст Computer Science чиглэлээр суралцж байгаа. За би ингээд эхлээд подкаст өнгөрснөөр эхлүүлэе гэж бодлоо. Таныг би олон удаа математик, мэдээлэл зүй, физик зэрэг хичээлүүдээр олимпиад уралдаанд тэмцэж байсан. Та тэгвэл анх яагаад олимпиадаар явъя гэж шийдсэн бэ? Танаас маш их цаг, маш их хөдөлмөр шаардна. Тэгвэл энэ замаар явхад тань үлгэр жишээ болсон хүн байгаа юу? Эсвэл та өөрөө энэ шийдвэрээ гаргасан уу? Надад яг ямар нэг юм ихийг яг нэг хоёр шалтгаан байт юм шиг санагдав. Эхлээд тэр юм ихлүүлэх шалтгаан, дараа нь тэр юм үргэлжлүүлэх шалтгаан гэдэг. Тэгээд анхны яг олимпиад дээр орж эхэлсэн шалтгаан бол манай гэр бүл. Яагаад гэхээр манай хоёр ах хоёлаа олсон юм бол математик, физик олимпиад ордог гэсэн. Тэгээд яг намайг нэгдүгээр ангид ороход хоёул тэр орчин 9-10 дахь ангид өсөндөгчээ. Ер нь бол тодорхой хэмжээний амжилт үзүүлээд эхэлсэн. Тэгээд би бол ер нь амжилт үзүүлэх магадлал байгаа юм байна. АВС байж магадгүй байна гэд. Тэгээд багасаа математик математик ер нь бол бэлтж эхэлсэн. Тэгээд тэр нь ч ер нь бол онсон байж тараад жоохон багасаа л ер нь гайгүй амжилт үзүүлээд явжсан. Тэгээд яг үргэлжлүүлэх шалтгаан нь болохоор энэ бол орчин. Тэгээд энэ математик олимпиадад сурж исэн зүйлүүд нь нэсэн. Орчин нь юу гэсэн үг гэхээр математик олимпиадад оролцохоор өөр аюу нэг тийм гоё эрг сонирхолтой орчин л орчдөг. Бүх хүүхдүүд нь тийм өөрийгөө ингээд сайжруулъя. Өөртөө ингээд илүү гоё мэдлэг олж авъя гэсэн тийм сэтгэхүгээр хандаад 7 хоног болгон цугалж гүнэр олимпиадад ороод тэгээд өөртөө адилхан хүүхдүүдтэй өрсөлдөд тэгээ явдаг. Тэгээд тэр дундаас аюу гой яг хоорондоо өрсөлдөж байгаа юм шиг олж гисэн цаана ингээд аюу гой нөхөрлөлүүд бий болчихдаг. Тэгтээ хамтдаа гой турсамж үлдчихдэг. Тэгээд олсон айл мэд явах чинь хамтдаа бүгдээ 7 хоног хөдөө явна. Тэгээд зөндөө оол юмнууд болно. Тэгээд ер нь санаа зориг нэгтэй хүмүүстэй хамт хараа аюу гой байдаг. Тэгээд яг өөрний юм нь болохоор би математикийн олимпиадаас зөвхөн математик гэсэн юм сурдгу. Хүн яг яаж өөртөө аюу их ажилдаг. Би яг юу хийвэл би сайжирч जैन. Би яг ямар аргачлалаар явбал сайжирч जैन те. Тэгээд өөртөө ингээд тийм аюу олон зөөлхөн шин чанар сурдаг амьдралд хэрэгтэй. Одоо жишээ нь өөртөө ингээд зориг тавиад өөрийгөө төлөхэд өөртгөө ярилцаад тэмхүү яг тийм амьдралд хэрэгтэй юм зөндөө их сурдаг. Тэгээд тэр нь ч гэсэн ирээдүйд их сурвал ажилт нь хэрэг болоод явд юм гэсэн. Тэгээд иймэрхүү шалтгаануудаас болоод энэ бол математикийн олимпиадад тэгээд математик тэгээд цаашлаад физик мэдээлэл зүй олимпиадад энэ бол оролцож байсан. За тэгвэл таны хувьд бол хоёр шалтгааны хоёр юм дээр толгуурлаа шийдвэрийг юм гаргад юм байна. Тэгвэл та яагаад гадаад сурах гэж хүсэх болов? Таны анхаарлыг татчихсан зүйл байгаа юу? Мөн тэр олон сургуультаас яагаад Carleton College-ийг сонгосон юм бэ? Анхаарлаа. За эхлээд яагаад нөгөө гадаад сурах болсон талаар ярил л та. Ер нь бол бас л ер нь гэр бүлтэй холбоотой. Маа хоёулаа гадаад сурдаг гэсэн аахгүй. Нэг нь Японд, нэг нь Америкт. Тэгээд хоёр ахыг харж байхад ер нь бол тийг тий арай өөр юмнууд сураад ирж байгаа нь ер нь бол мэдрэгддэг байсан. Тэ хүн өөрөө ингэж илүү сайжраад илүү тийм чөлөөтэй задраад илүү гоё юм сураад тэгээд ахнарын ярианаас сонсохтой гадаадаас авах юмнууд нь бас нэлээд их юм байгаа юм байна гэдгийг энэ бол ойлгочихсон. Тэгээд бас нэг юм би яг олон улсын олимпиадад орж хахад ингээд 100 гаруй улсын сурагчид ингээд бүгдээрээ нэг 7 хоногийн турш цуглаад олимпиад ордог байхгүй. Тэгээд тэр 7 хоногийн хугацаанд би аюу олон юм ойлгож авчихсан тийм. Дэлхий чинь ямар том юм бэ? Энд тэндээс ингээд ямар олон өөр өөр төрлийн соёлууд, өөр өөр хүмүүс, өөр өөр сэтгэхүйт хүмүүс хүрч ирээд тэгээ бүгдээрээ нэг ингээд орчинд орохоор тэрнээр айгүй тийм
хүнийг бүр амар өөрчилдөг. Ингээд маш хурдтай маш их юм сурч авдаг. Тэгээ бусад соёлоодтай ч гэсэн ингээд байн харьцсараад тэдний маш над маш сонирхолтой байсан. Тэнгүүт Америкийн их сургуулиудын нэг гоё юм нь болохоор энэ бол том сургуулиуд нь хвчлэн тийм олон улсын буюу ядаж тий айгүй олон талаас цуглсан хүмүүс байдаг. Одоо шинэ Harvard, MIT гээд тэгч Азаас зөндөө хөт ирдэг. Тэгээ Европоос хүмүүс ер нь Африк дэвс зөндөө хүмүүс ер нь тэгээд айгүй олон өөр төрлийн хүмүүс хурж ирээ суралцдаг. Одоо дэлхийн том том сургуулиудын нэг давтал нэг тийм. Тэгээд тэр хүмүүсд зориулсан орчинтай. Яг тийм болохоор тиймэрхүү орчинд ороод тэгээд 7 өдрийн турш би нэг альмед яваад тийм их юм сураад тийм гоё мэдрэмж авчаам чинь 4 жилийн турш тийм орчинд ороод тэгээд бүр тэ салбартаа шилдэг байгаа багш нартай хамт суралцвал гоё юм байна гэж бодоод тэгээд ер нь бол гадаад суралцъя гэж бодчихсан. За тэгвэл яг ингээд хизэнээс эхэлж өргөдлөө бэлдсэн бай. Ер нь ингээд хизэнээс эхэлж бэлдлэл илүү тохиромжтой гэж боддог бай. Окей. Би ер нь баг нэгдүгээр ангиас эхэлж бэлдсэн гэхэд болох юм байна. Яг тэгэхээр би бас нэгдүгээр ангиас эхэлэл методик хэлчихсэн шүү дээ. Өргөдөл бэлдэх гэхээр хүүхдүүд ер нь юу гэж хараад байдаг вэ гэхээр тэг ингээл байж байгаа л хэдэн эсээчэл нэг цаасан дээр хэдэн юм бөглөжөөл явуулчих юм байх гэж бододдаг. За яг хав мэдээж юу нь бол процесс нь бол юу нь бол тийм. Гэтэ яг цаана юу болоод байгаа юм яг тэг зүгээр өргөдөл явуулахын хувьд бол тэгээ явуулчих болно. Тэнцгийн тулд ямар өргөдөл явуулах хэрэгтэй гэдэг вэ гэхээр тэр хүүхд төр нь бол багасаа ингээд өөрт байгаа нөөц бололцоо цагуудыг ашиглаж ирсэн байх хэрэгтэй гэдэг. Юус өгөхөөр хадашэн Америкийн сургуулиуд яг ямар байгуулах вэ гэхээр дэлхийн хамгийн мундаг дээр салбартаа шилдэг байгаа профессорүүдийг ингээд ихэнх сургуулиуд нь өөрт төр ингээд профессорүүдийг хараад үзэхээр салбартаа ингээд нэлээд толгой цогцтой хүмүүс. Тэгээд нэлээд тэг үнэтэй тоног төхөөрөмж нэлээд сайн бодож олж бодож бодож байгаа нэлээд хөрөнгө мөнгө гаргаж цуглуулсан нөөц болцсон нь тэр сургууль байгаад байгаа тохгүй. Одоо очиод айгүй том лабуд байна. Тэгээд профессорууд нь өөрхөө тийм цохол мохол зөндөө бичсэн хүмүүс байна. Зөндөө олон ажил хийсэн хүмүүс байна. Тэр хүмүүс нь за би танарт ингээд хүүхдүүд боловсруу чин боловсралтай хүмүүс бэлтгэхэд би бэлэн байна гэд сууж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэнгүүт одоо тэр хүмүүс чинь байгаад ирнэ. Дахиад ингээд одоо хүүхдүүдийн сонгож авах гэж байгаа шүү дээ. За одоо энэ хүмүүсээс ямар хүүхдүүд сурхалцсан юм бэ гэд их сургуулийн хувьд бодоод үзэнгүүт. Тэнгүүт яа тий 10 жилдээ бүр юу ч хийдгүй ингээл гэхдээ унтчихэдэг хүмүүсийг бүгдийн цоглуулч тэр хайран одоо тийм их сурулж хайран мөнгө болчихж байгаа шүү дээ. Тэр ингээд авчирсан хүмүүсээс нь хүүхдүүд нь юм сурахгүй бол. Тэнгүүт ер нь бол өөрт байгаа нөөц бололцоо цагийг сайн ашиглаж чаддаг хүүхдүүдийг авах гол зорилго нь болохоор за өдрөнгөт нь тэр хүүхдүүд чинь тий праймер сурах хүсэл эрмэлзэлтэй амир өсгөлөн хүүхдүүд хүрчээл тэр хүмүүсээс нь юм сураад цаашлаад илүү мундаг тийм боловсралтай хүмүүс болоод тэнгүүт тэгээд сургуулийнхаа нэрийг гаргана сургуультай буцаад том хүмүүс болоод амжилтанд хүрэх юм бол буцаа сургуультай мөнгө хандуулна гэж сургуульт нь өөрт нь хэрэгтэй. Тийм ба. Тэгэхээр өргөдлөлөөр тийм би өөрийгөө өнгөрсөн юм бол 12 жилдээ өөрийгөө нь бол батлна гэсэн. За би сургуульт тийм ороод би танаас юм сурч чаднаа гэд энэ бол батлдаг гэсэн. Тэнгүүт одоо шинэ тэрийг батлахад одоо чигсэн дээрээ ер нь бол юм оруулж олно. Activities гэдэг юм байгаа тий. Одоо шинэ өнгөрсөн 10 жилдээ юу хийсэн бэ гэсэн юм байгаа шүү дээ. Activities гэхээр тэрэн дээр одоо шинэ танд хөвтэй би ингээд зуныг ашиглаад ингээд подкаст хийж ин хүмүүст энэ чинь ингээд аюух чинь ганц подкаст гэхэд бол аюух хөдөлмөр цаг зав орж байгаа шүү дээ. Хүмүүсээ олоод бүх ингээд жижиг сажиг ажлуудаа бэлдээд тэр чинь сургалт мэдж байгаа. Тэр чи хараад аа за энэ хүүхдүүд чинь ямар ч зөв өөртөө байгаа цагийг ингээд ашиглах гад үзэж байна гэдэг. Тэгээд миний хувьд л би өөртөө байгаа бүх цаг нөөц болцоог тэр математиктээд ялангуяа амжилт гарах, олонсын төвшөнд амжилт гарах гэмт зохицуулсан. Тэгээд тэр нь ч гэсэн ер нь бол миний гаргасан амжилтуудаас харагддаг гэж би боддог. Тэгээд би одоо ер нь бол тэрний хаачраас сургалтад тэнцэн гэж боддог. Одоо өөртөө байгаа бүх нөөц болцоо цагийг ашиглаж ирсний хаачаар сургуультад тэнцэн гэж боддог. Тэгээд асуултын дараагийн хэсэг нь юу вэ?
Хизээнээс хөл бэлдүүл илүү тохиромжтой гэж таарч байна. Аха, ер нь бол тэгээд та 6 дугаар ангийн хөгжөөс 9 дугаар ангийн хөгжөөс 12 дугаар ангийн хөгжөөс ер нь бол одооноос эхлэхтэй. Тэгээд юу гэсэн үг гэхээр тий өөрийгөө бэлтгэх чи очоод тэр боловсролын эзэмшигэд бэлтгэх хэрэгтэй. Тэгээд хэрвээ та Америк явах гэж бол эсвэл өөр улс руу явах гэж бол тэгээд тэр ямар хил төр хичээл үзье. Тэр хил төр аюулсан ярьсан юм сонсоод ойлгодог. Аюулсан өөрийгөө илэрхийлж чаддаг. Тэ одоо ингээд анги дотор ингээд харилцан ярь өрнөхөд тэр дотор өөрөө ингээд миомама сайн бодож хагаад за би ингэж бодож байна гэдэг өөрөө үзэл бодлыг ингээд хувь өөрөө үзэл бодлоор хувь нэрмээр оруулах буюу одоо тэрийгээ сайн илэрхийлж ярь чаддаг. Тэгээд тэр юм дээр аягүй сайн бичиж чаддаг. Академик юм нь бол аягүй хүнд байна. Тэгэхээр энэ бол Америк явах чагаа хүмүүсд бол мэдээж англи аягүй сайн хэрэгтэй. Тэрэн зүгээр өдөрт 100 үг зэрлэл сууж ихсэх үг биш. Англиар юм сайн унших хэрэгтэй. Тэ. Сэтгүүлүүд одоо шинжлэх та нар ингээд шинжлэх ухааны институтд очих гэдэг байна шүү дээ. Тэр шинжлэх ухааны аягүй сайн унших хэрэгтэй. Өөрөө тэ явах гэж байгаа салбарыг ингээд сонирхож үзээд энэ салбарын нөөц бололцоо юу байна гэдэг тиймэрхүү юмнууд судалж үзээд за би одооноос тэ энэ салбарыг мэдрэхийн тулд юу хэрэгтэй байна? Одоо шинэ компьютер сансаар явах гэж бол програмчлалын уралдаан тэмцээнд ордог юм уу тэр. Тийм урлаг морлогоор явах гэж бол тэ ингээд компьютер дээр нэг тийм тэ пост мастер хийгээд үзчихдэг юм уу? Тиймэрхүү байдлаар өөрийнхөө цаг цаг сайн ашиглаад юм хийгээд ер нь бол жоохон байхдаа ер нь бол юм хийгээд үег туршлагатай болоод за би энэ сургуульд те орох шалтгаанууд чинь нэмэгдэж штэ. За би ингээд юм хийгээд ахар чин өвт юу хэрэгтэй байгааг олоод харж штэ. Аа за надад одоо нэг ийм гой багш хэрэгтэй мэн те. Одоо ийм гой ингээд хамт юм ингээд гар нэлээд авч хүүхдүүд хэрэгтэй мэн. Эсвэл за би энэ салбараар явах гэхээр Монголд ийм equipment байхгүй зөвхөн энэ газар ийм equipment байгаа юм байна. Я тийм хүмүүс мэдчихэнгүүд ядаж та нарын ингээд сургуулийн сонголт чинь арай нарийсаад сургуультай орох тийм учир зүйтэй шалтгаантай болоод авчихна. Тэгээд мэдээж хажуугаар нь англилээ бэлдээд ямар математика бэлдэх юм бэлдээд тэ яг суур мэдлгүүд хатуу мэдлгүүд тэ одоо математик хэрэгтэй. Тэгэл бэлдээд бас хажуугаар нь өөрийгөө яг ямар хүн бэ гэдгийг сайн бодож ах хэрэгтэй. Эсэн дээр ер нь бол юу асууд өгөхээр яг та ямар хүн юм? Тэ? Та яг ямар зорилготой вэ? Та ер нь ирээдүйд юу хийх вэ гэдгийг л асуудаг ер нь. Яг би эсэний гол зорилго нь битрэй химбэ гэх юм ингээд мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө ингээд талаараа юу сайн бодоод за би чинь тэгээ юм хүн юм байна гэдээ ойлгоод юм хийж явах хэрэгтэй. Аа за би ингэж ийм намайг ингээд ийм юм өдөөж би ийм төлөө явбал илүү сайн хүчтэй явдгийн байна гэд өөрөө зорилгыг юм бол олоод авч хэрэгтэй. Тэгэд яг зөвхөн Америкийн их сургуульд зориулж тэ бичих цастаа оролцолч гэсэн гэвэл би нэг 11-р ангийнхаа үл нэг сард би анх тоолын шалгалт өгч үзчихсэн. Тэгэхээр ингээд миний тактик юу байсан бэ гэхээр за эхлээд би бүх шалгалтууд дээрээ сайн оноо авчих. Дараа нь эсэнүүдтэй төвлөрөх гэсэн тактиктэй ажиллажсан. За тэгээд мэдээж 11 сар 11-р ангийн 1 сард би тавлага шалгалтыг өгч үзээд тэгсэн чинь би өөрийгөө аягүй муу хөцсөн гэж бодоод тэгээд нэг сургалтын сөвд суугаа явьжсэн чинь гайгүй оноо гараад ирсэн чинь гайгүй хөцсөн болж таарад. Тэгээ би тэгээ за нэг сургалтын төвд мөнгө төлөө суцсан юм шиг гээд бэлтжижсэн. Тэгээ миний ерөнхий таймлайн гэвэл нэг сар TOEFL өгөөд тэгээд муу авчихаар дахиж 40 TOEFL 106 сар төглөө. 5 сар төгсөн байна, 5 сар төгсөн байна. Тэгээд би 6 сарын нэгэнд хаа CT subject test-д өгөөд намаа өгдөг байхад CT subject test-д бүр албаар өгдөг гэсэн. Тэгээд яалаа би цагт нь сандгүй. Би 100 юу гэсэн юм бэ? SAT өгсөн. Тэгээд 100 ер нь бол 100 дуусахад би SAT дээр 1340 гэсэн оноотой, TOEFL дээр 106 гэсэн оноотой байсан. Тэгээд би SAT дээр мэдээж сайн сурвалд орохын тулд 1400 гарах хэрэгтэй байсан. Тэгээд бэлтжижгаад 10 сард SAT өгөөд 1480 яваад. Тэгээд за энэ бол болчих юм байна гэд эсгээ бичижгаа дахиад SAT өгсөн чинь 1550 авсан. Тэгээд миний шалгалтууд энэ бол юм их байсан. Тэнгүүт
Эсэний хувьд би яг 9 сараас эхэлж хэсэгээр бэлтчихсэн. 100 би олимпиадад ороод юм мэлийн шалтгаанаа бэлтээ жоохон дааг үзсэн. 9 сараас эхлээл хэсэгээр бэлтээ явжсан. Би нөө амир математик гэж явсаар агаад юмний юм бичих өөрөө илэрхийлэх чадвар нь жоохон яасан юм. Эсэн дээр би яг их зовсон. Тэгээд 1 сар дуусахад миний эсээ ер нь бол бэлэн болоогүй л болсон. Тэгээд би 1 сард айгүй олон дутуу материалууд явуулаад тэгээд late application гэж үү. Late application гэж одоо зарим сургуулиудын одоо deadline-ууд нь хойноод байхгүй 2 сар хавцаа. Тэгээд би 1 сард юмудаа явуулчаад за одоо ингээд ийм байдсан байна байдаг. Одоо ийм их юмнууд дээр алдаа гаргачлаа гэдгийг ойлгоод за одоо дахиад 2 3 сургууль руу дахиад нэг гоё эсээгээ өөр бүтээгээр хандж аваад явуулъя гээд. Тэгээ явуулсан чинь Carlton одоо 2 сард эсээсэн. Би нэг 3 сургуультай төлөвлөсөн нэг нь байсан. Тэгээ би зөв ганцхан тэтгэлэгтэй миний орж чадах ганц ингээд сургууль нь Carlton болж байсан. Би бус бүх сургуулиудаас reject авсан. Заримд нь waitlist түлээд. Тэгээл ганц Carlton тэтгэлэгтэй ороод тэгээл сурцчихсан даа. За тэгвэл та бас ярианда сая дурдлаа. Англи хэлийг ер нь нэлээд чухал гэж. Тэгвэл таны хувьд анх яг англи хэл хэрхэн сурч ирсэн бэ? Хүмүүс олон сонирхолтой англи хэл сурсан түүхлэдэг л да. Тэгвэл та тэгээд тэрийгээ манай сонсогчдод хуваалцаач. Аха. Хоёрдугаар ангиасаа англи нийтэл авч ирсэн. Нөө би хувийн сургууль сурдаг гэсэн аахгүй эхлэл гээд одоо яртай бай. Тэгээд манай сургуульд ер нь бол англи юм заадаг гэсэн. Тэгээд аюу хөрхөн хасцсан болохоо ингээд англиний шинэ үгийн шалгалт дээр авдаг. Тэгээд жоохон байхдаа аяг гээл cap cup гээл савчтай малгай cap гээл энэ бол зөөжлөд авдаг гэсэн. Тэгээд алим ловон мөн сонгон мөнгөн гээл зөөжлөд авдаг гэсэн. Тэгээд яг жоохон байхдаа миний англиник сайн байгаагүй. Би яг сургуулийнхаа англилийг үзэл за ямарчсан өгнүүдээр нь бол цэжлээд яз анхчтны тэ одоо өдөрт нь мэрэглэгдэх ярины юмнуудыг ингээд ойлгоод явжсан. Тэгээд нэгдүгээр би яг 6 дугаар ангитай нэгдүгээр сургуулийн 5 ангид ороод тэгэхээр манай систем өөрчлөгдөв. Тэнгүүд хамт орж ирсэн хүмүүсд ерөөсөө англиний үсгэч мэддэг хүмүүсд шууд тэгэл багш нь англи заавал хэлчих واخхой. Тэгвэл тэр хүмүүсд бүр аюу хэцүүсэн гэсэн. Ингээд одоо та нарыг ямар ч үсэг мэдэхгүй байх чинь гээд үг заагаад эхлэхэрчсэн юм зүтэй хэдтээр. Тэгээд тэр үед би яазалжтэй үсгээ мэддэг байсан. Тэгээд арай бас ингээд юмнуудаа ойлгоод ингээд явчихсан. Гэтэ миний бодлоор бол яа тээ. Би яг англи хэлийг тэгэл сурсан миний гол одоо арга гэх юм уу? Зам гэхээр би юу гэж боддог гэхээр ерөөсөөл тээ интернет. Интернет дээр та нарыг одоо хараад бүх юм англи ууц тээ. Одоо тэ та нар анзаарвал монголчууд бүгдээрээ нэг хальт болчихсан англитэй болц тээ. Continue, тэгээ yes, accept гэдэг үгнүүдийн утгыг бүгдээрээ ойлгоцсон. Friend, cancel, request гэл бүх иймэрхүү үгнүүдийн ер нь бол монголчууд бүгдээрээ энэ бол ойлгодог болцсон. Энд чинь юм уу гэж тэгээд тэгэл кинонууд би ер нь бол багасаа бас жоохон кино үздэг байсан. Кинонууд дээр тэгээ ингээл англиар ярина. Гэт тэнгуут юу миний нэг жоохон дургуй юм гэвэл тэ ингээд цаасан дээр баахан шинэ үг хэвлэж байгаа л эхнээс эхлэе цэжлэх. Яагад вэ гэхээр хүн миний бодлоор бол хүн ямар нэмийг өөртөө хэрэгтэй гэж бодвол аюу сан цэжлэх юм шиг байна. Аюу сан сурдаг. Өөртөө хэрэггүй гэж бодчоор ингээд яагаад чинь тахин ингээд блоклчтэй юм шиг байна. Одоо тэгээ та нар ингээд цаасан дээр 100 ингээд шинэ үг цэжлэлсэн багт амар сонирсоно үг та нар ингээд яг юуны төлөө цэжилж байгаа бод үзрээ за ингээд би нёгийг хэрэглэн гэж бодоод цэжилж байгаа мó эсвэл ер нь те их сурвалд орно гэж бод цэжилж байгаа мó би ер нь бол яг хав сургалтын төвд явдаг байхдаа би яг тэгж англи хөө цэжилдэг байсан. Тэгээ ганц хоёр удаа флашбек флаш картн дээр англи үг бичиж байгаа зэйл үзэж байсан. Тэнгүүт надад ер нь бол нэг таалагтааг уу би яг шинэ үгийг яаж сурдаг байсан гэхээр ном уншиж хахад за нэг англи үг гарч ирэхэд за нэг хараад би тэр үгийг орчуулна тий. За ийм үг байт юм аа ойлгочихно. Хоёр дахь дээр нь би тэр үгийг сайн санахгүй шүү дээ. Аа энэ үгийг чинь би харж ирсэн да яалаа гэд тэгэхэд орчуулна тий. Гурав дахь дээр хараад хүүе би энэ үг чинь хоёр орчуулчихсан шүү дээ. Яагаад санахгүй байна? Үн харж ирсэн шүү дээ гэд. Тэгвэл миний тахинд тэр үгийн үг чинь гарч ирээл харчна. Аа энэ үг чинь надад хэрэгтэй үг юм байна шүү дээ гэж бодчих шүү дээ.
нүү их чи ингээд цэжлэхгүй бол болохгүй мэн. Дөрөвдөд төр нь бол тэр үе та цэжилсэн л байхгүй аа энэ юм утгатай үг гэдэг. Тэгээ юм юм нэлээд ингээд та нар ингээд юмыг ушаад тахад гарч ирээд ирсэн үгнүүдийг ингээд орчуулах нэмтэг ингээд цэжлэгдсэн шүү дээ. Би бол ер нь бол тийм байгаар юмнууд цэжилсэн. Ялангуяа сети дээр хэрэгтэй үгнүүд, шалгалтын дээр хэрэгтэй үгнүүдийг би зөвөр ингээд шалгалтын материал ушаалсаа тахад мэдгүй одоо шинэ миний хамгийн сайн санаж байгаа segregation гэдэг segregation гэдэг үгтэй ингээд сэтгэлдээ орчиход аюух гарч ирдэг. Арьсан үнэ үзэлтэй холбоотой юм орчиход segregation л гарч ирдэг. Хоёр орчуулгад гурд дээр зөөчилчлээ аахгүй. Тэгээд тийм mental effort одоо оюун ухааны хөдөлмөр гарахгүйгээр зүгээр ингээд орчиход орчуулгад явж байгаа зөөчилчдэг. Би ер нь бол юм аюух тийг зөөчилд байсан. Тэгээд одоо намайг юм орчиход гарч ирэхгүй өгнөд өштэй. Тэ? Бидэр чинь над хэрэггүй л гэсэн үг штэ ер нь бол. Тэгээ би ингээд юм би зөндөө бол юм уушчихт нэгч гарч ирэв үг гэдэг чинь юм л нэх ашиглагдтгүй нэг цээжлэх тах нэг шаардлагагүй өгнөд гэсэн. Араа миний цээжлэх зайлшгүй шаардлагатай өгнөд чинь нэг юм уушчихт гарч ирсэн л байх байлгүй гэсэн. Гоо байгаар би нэг хэцдэг байсан англитэй. Тэгэл юм уушаал ойлгохгүй юм зөндөөх гарч ирнэ. Тэрийг гуглтгүйд нь гуглтэл хүмүүсээс асуух үед асуувал тэгэл яваад гэсэн. Тэгээд тэгжээч би энэ бол одоо англиар аюух тийм юм уншдаг байсан. Тэгэл би дота мото тоглолтдаг. Тэгэл дотагийн төгх мөх уншдаг. Дотагийн скиллүүд нь яг яадаг нь уншдаг. Яаж те амтч амирх чадвар шаарддаг. Яг юу болоод байгааг нь уншдаг. Тэгэл зөндөө Википедиа дээрээс тэгэд нөгөө математикэл мэд бэлтчихэд математикийн номнууд нь бүгдээрээ PDF-аар англиас хосчдаг. Тэгэл англиар хоссон номнуудаа комментатор гэдэг чинь өгүүлбэртэй бодлого, өгүүлбэр бодол нь ойлгох гол орчуулдаг. Яхан маягаар нь бол англи хүмүүс хэлтэй англи зөндөө яг харьцаж гин гэж бодоггүй ч гэсэн ингээл англи хэлтэй харьцаал авдаг гэсэн. Тэгэл юм мэдсэн чи англиар юм уу шууд гайгүй ойлгохдаг болсон гэсэн ш. Тэгээд бас нэг уншаад дөхтөн тасс юм гэвэл би ингээл бодож байгаа за нэг англиар нэг ном уншаад босгоч тэгээд нэг Harry Potter гэдэг ном эхлээсэн байхгүй. Тэгсэн чи надаа ихний 5 удаас нь амар хэцүүсэн ингээд Harry Potter-тай холбоотой өгнөд гарч байдаг чинь нөгөө англи зохиолч гэсэн. Тийм. Тэгэхээр ингээд яг нөгөө миний уншдаг гэсэн Америк юмнуудаас яг өөр. Тэгэл хэллэгүүд нь ойлгохгүй, цэг таслууд нь авир ядрахтай ингээд таслууд нь хаана юу ороод байгааг мэддэггүй. Тэгээд яг үйлбэрийн тийм бүтцэн шүү дээ. Тэр үйлбэрийн бүтцүүдийг би өөрөө ойлгохгүйсэн. Тэрийг би сургалтын төвд яваад арай нэг гаагүй дөрмөөс нь харчаад ойлгохгүй. Тэгээд ихний 5 удаас надаа аюу хэцүүсэн. Harry Potter уншчих. Өгнүүдийн мэдхгүй, үйлдвэрийнхэн бүтсэн мэдхгүй. Тэгээд 5 удаас цаашаа ерөөсөө голгаал ингээл нисэж байгаа юм шиг ингээл яваад. Тэгээд би 7 бүтийг 7 ингээд дуусгасан. Тэгвэл ингээд яг хүмүүсээс сонсоод байхад баран ингээд SAT, TOEFL гэсэн шалгалтуудад өндөр оноо авчихвал юм бол ингээд гадаад сурна гэж бодоод байдаг. Гэвч яг энэ үнэндээ бол маш хурдан ойлголч үүтэй. Та тэгвэл манай сонсогчдод шалгалтуудаас өөр юундаа төлөх үн анхаар гэж зөвлөх вэ? Аа. Та би яг шалт энэ дээр ингээд мартааг байгаад дээ нэг юм хэлчихэд. Одоо жишээ нь би зөндөө олон сургуулийн юм уншиж хахад таныг шалгалтын оноогоор би гадаад явуулж чадна. Тэ TOEFL SAT оноогоор би таныг өөр сургууль руу тэ хоёрын хүн хоёроор явуулчна гэж байгаа юм байна. Тэнгүүд яг ингээд хараад үзэнгүүд тэр шалгалтанд тэ та тэр сургууль сурах гэж байгаа бол тэр шалгалтанд сайн авч чаддаг байх хэрэгтэй байна уу? Юу гэсэн үг ихээр одоо би шинэ Америкийн сургууль оронгууд надад ингээд амирх унших материал өгч инээ. Одоо ингээд би сая нэг хичээл авсан чинь би ингээд 7 интер семестрийн турш би 7 ном уншиж дуусгах хэрэгтэй. Тэгээ 7 introduction to novels гэж хичээл аваад 7 зохиол уншиж дуусгах хэрэгтэй. Тэгээ тэр зохиолын талаар 3 эссе өчтдөг заа. Ингээд семестрийн турш буюу 3 он ингээд 5 хуудас эссе өчн заа. Тэмүүд TOEFL эссе TOEFL ч нь болохоор тэр гадаад хүн Америкт очоод ойлголцож чадхгүй л гэдэг шалгалт асуулт шүү дээ. Speaking тэний ихэр ярьж байгаа чинь шалгалт өөр хэлээр хэлж байгаа. Listening та хүмүүсийг сонсоод хэр ойлгох юм? Reading та юм уншаад хэр ойлгох юм? Тэ? Writing та юм өөрийн бодол санааг альбиасаар хэр хэлэх хэлж чадах юм? Гээд та нар та TOEFL дээр сайн оноо авч чадахгүй бол Америкт очоод өөрөхт ингээд энэ бол failed нь гэсэн үг шүү дээ. Юмүүдийн сонсож хүний ярьсан юмыг ойлгохгүй, өөрийнхөө бодож байгаа юм илэрхийлж чадахгүй бол тэр сургуульд очоод амжилт гарах аюул хэцүү, ихгүй.
Тэгэхээр энэ бол шалгалтанд бэлтгэхээр цаана юунд бэлтгэх хэрэг, сургуульд амжилт гаргахад өөрийгөө нь бол бэлтгэх гэсэн. Юу та шалгалтан дээр муу наваад байгаа бол ер нь бол их сургуульд очиад бүр зовно л гэсэн. Тэ. СТ дээр ч гэсэн яг адилхан. СТ дээр аюух унших, тэгээ аюух дүр англины нарийн жижигхэн дүрмүүдийг шалгахгүй. Та тэр юм та юм уншиж чадахгүй бол их сургууль дээр очиад reading material уншиж чадахгүй хичээл дээр аюу хэцүү байна гэсэн. Тэр та Америкт очиод амжилт гарахыг хүсэж байгаа бол энэ бол шалгалтууд дээр сайн авдаг байх хэрэгтэй гэсэн. Тэгээд та шалгалтын дээр сайн авчих юм бол тэ Америкт очиод за би надад талаа би CT дээр бүр амар хүч хөдөлбөр гаргаж бэлдчихсэн. Reading дээр миний reading бүр амар муу байсан. Би чинь баг дөрөн анх CT өгөхөд би юусо баг 1000 он аваад гэсэн. Би матин тулгаал reading нь үрс чадахгүй. TOEFL reading-аас бүр хамаагүй өөр түвшний юм. CT reading. Тэгэл ингэч нэг бүр Америкийн унгийн хэлтэй хүмүүст нь зориулсан шалгалт гэсэн үг шүү дээ. Тэгэл би бүр яах вэ гэдэл амар тэгж бодоол заасна. Тэ энийг сурахгүй л уусаа би тэр үе тохоо CT ч н optional биш заавал өгөх хэрэгтэйсэн. Тэгэл би энэ дээр сайн авахгүй л болохгүй юм чи ингээл бүр нүдэл тэ тэгж тэгж жагаад CT reading сайжруулаад тэгэл Америкт очсон чинь тэр чадвар нь хэрэгтэй л таарсан байхгүй. Би эмээг уушингууд тавцангааг ойлгохдаг болсон. Оо энэ чадвар ч надад хэрэгтэйсэн. City би те reading дээр хийгээсэн бол би ерөөсөө очиход зүгээр fail гэх байсан байхгүй. Reading ойлгохгүй. Тийм байна. За тэгээд та хоёрын асуултанд хариулахад өөр юу юу хэрэгтэй вэ гээл тэр city гээд шалгалтууд чинь зөвхөн та нарыг очиод Америкийн сургууль руу очиод өөр тэг хэрэгтэй мэдлийг авч чадхгүй л гэдэг шалгалт байгаа. Шалгалтууд шүү дээ. Тэгээд та нарыг очиод ингээд амжилт чадах уу гэдгийг шалгаж байгаа. За тэнгуут өөр аппликейшн хэрэгтэй юмнууд гэхээр ер нь бол сургуультай би танаа мэдлийг авч чадчих шүү. Би ирээдүйд тэгээд ингээд намайг өгсөн дэвчгэд танаа мэдлэг танаа ингээд байгаа их сурвалжууд одоо ресурсууд танаа ингээд профессорууд чинь надад хэрэгтэй байгаа шүү. Яагад хэрэгтэй вэ гэхээр би юм байна та. Эсвэл миний ирээдүйн зорилго юм байгаа. Тэр нь танаас сургуул яг ингэж таарат болохоор би ингэ явуулж байна гэдэг. Тиймэрхүү маягаар юм бол явуулахад өөрийгөө батлах гэсэн үг. Тэгэхээр эсэн дээрээ те айгүй сайн бодож үч хэрэгтэй. Яг өөрийгөө яг зааж одоо та нараа өөрсдөө нэг гайгүй гоё машин байна гэж бодсон. Ингээд тэгээ та нар өөрөцдөг нэг хүнд хөдөлтөх гэж байгаа заа. Тэнгүүт эсэ гэдэг чинь өөрөө энэ болохоор би томоочин дээр батчаа хас асчихсан. Эсэ гэдэг чинь өөрөө яг өөрийгөө аль өнцгөөс нь аль ямар гэрс өдрөр тусгаж авах юм бэ гэдэг чинь. Одоо та нар ингээд нэг хүнийг ингээд татаж авчихвал тэг нэг газар авчихвал за би надад ийм гоё машин байгаа шүү. Та эргэж энэ тойроод нэг үзчих гээд хэлж болох штеп. Тэнгүүд Америкийн сургууль төр хүмүүс те 10 20 хүн admission team гээд хүмүүсийг бүртгэж авах хэрэгтэй. 10 20 мянга гэсэн ууштай. Harvard, MIT төр баг 30 40 мянга хүн гэсэн ууштай. 20 хүн штэ. Тэгэхээр тэр хүмүүс чинь яг ингээд нэг хүн дээр аюух тогтож ингээд яаж чадахгүй байхгүй. Одоо нэг хүн дээр нэг цагт нэг хоёр цаг зарцуулж чадахгүй штэ. Бид нар материал үсрээл 3 4 минутанд л уншаал ойлгоол бүгдийг нь ерөнхийд нь хараал а за юм юм байна гэж ойлгоод явуулчихсан тест. Тэнгүүт тэгэхээр яах вэ гэхээр хэдүүлээ өөрсдийнхөө машины зургийг нь аваад явуулна гэсэн үг шүү дээ. Би өөрийгөө яг хинбэ гэдгийг айгүй богинохон эсэнд ингээд бичээд явуулна гэсэн үг шүү дээ. Айгүй богинохон activities дээр эсэн дээр тэ урдлагаар явдаг хүмүүс нь портфолио гэдэг юм өрн дээр тэгээд ингээд явуулчих шүү дээ. Тэгэхээр та нар яг аль өнцгөөс нь ямар гэрэлс өдр тавиад зураг авах нь аюу чухлагууд. Одоо шинэ тим амир юу юм бэ? Одоо тим нэг тим гоё машин хэрэгтэй хүнд дэдлээ. Амир гоё машин амир гоё ваксдж байгаа л дээрэс нь аюу гоё гэрэл тавиал ухтлаас нь аюу загварлаг байдлаар ингээл авна штэ. Эсвэл амир техникийн юмнуудыг шалгадаг хүндтэй дэдлээ. Тэр хурдных нь хайрцгийн зам манай машины хурд ийх хүч чинь ийм шүү гээд зургийг аваад явуулдаг юм шүү дээ. Өөрөөр юмд өөрөөр машинд тэ өөрөөр зураг хэрэгтэй. Тэмүүд эсэ гэхээр ч ерөөсөө нэг тийм стандартлагдсан юм биш аахгүй юу?
хүн гэдэг чинь өөр аюул тийм комплекс юм. Хүн болоход өөр өөр тийм давуу талаа сул талаа. Тэрийг яг аюул гой гэрэл сүдрээр за ийм талаас нь харуулад тавьчвал яг бол гэд. Тэгэд эсэхэр яд өхөр цөл амар олон зүгс зураг аваал энэ цагаа та нар. Ярс ингээл аваал энэ зургнууд. Тэгэл дараагийн зургнуудаа хараад аа шит нэг гой зураг болох юм. Энэ миний энэ өнцгөр үрсээ гарч өгөхгүй байх гээл. Тэгэл 2 3 зургнууд нийлүүлээ. Эсэхэр үрсээ тим процесс өгдөө. Тэгэхээр өөрсдөө ингээд давтлыг илэрхийлмээр байдаг. Тэрийг аюу их түүх хүмүүс ингээд түүхээр илэрхийлдэг. Би жоохон байхдаа имитигээ ингэж явдаг байсан тийм. Эсвэл ингээд миний ингээд манай байрны хашаа юм байхад нь би ингээд жоохон байхдаа ингэж засж исэн гэдэг ч юм уу. Аюу олон байдлаар ингээд зургнууд аваад байдаг. Тэгэл хавж авч байгаа нэг гой зураг гарч ингэвт нь тийм. Эсвэл аюу олон зураг нийлүүлээл нэг тийм бахан хайчлал ингэж байгаа нэг зураг болохоо тайныг л явуулчих гээл явуулдаг байхгүй. Тэгэхээр энэ бол өөрсдөө ингээд сурчилчихж байгаа гэсэн хэсэн дээр. Тэгэд activities дээр activities гэдэг юм байна. Та нар нь бол өөрсдөө 10 жилдээ яг юу хийсэн бэ гэдгийг илэрхийлэх. Одоо нэг 10 хайцсан дотор илэрхийлэх гарна. Тэ? Тэгэхээр энэ бол тиймэрхүү юмнууд хийгээд тэгэд бусд хүмүүсээс шалтгаалсан юмнууд бас байдаг. Recommendation letter гэж байгаа. Та нар одоо сургууль дотроо ямар амжилт үзүүлсэн бэ? Бусд хүний нүдээр чамаг тодорхойлол ямар хүн юм бэ гэдэг. Одоо багш нарын хувьд те одоо шинэ нийгмийн ажилтны хувьд консулэр гэхээр яг Америкт консулэр гэдэг юм бэ те. Аа консулрынхаа хувьд та чиний чинь ингээд сургууль дотор ямар үнцэнтэй хүн байдаг вэ гэдэг. Тэгэхээр консулэр гэсэн чингүүт за энэ манай хүүхд чинь нийгэмдээ бус хүүхдүүдтэй ийм өөрчлөлт авчирсан, ийм нөлөөтэй байсан хүүхд шүү. Ийм манай сургуульд ийм одоо эрг өөртөө авчирсан те. Урлагийн үзлээрээ ингээд ангийнхнаараа ингэж дэмжсэн гэдэг тэмхэн байдлаар явдаг. Багш нар нь болохоор академик талаас нь за энэ хүүхэд энэ юмг суралцахтаа ийм их хүчтэймэр гаргаад ийм амжилттайгаар суралцсан юм шүү гэд. Recommendation letter багш нараараа болон консулраараа бичүүлж авна. Тэгээд та нарын дүн хэрэгтэй. Дүн дээрээ анхаарах хэрэгтэй. Transcript ялангуяа 12 дугаар ангийн эхний семестрийн дүн хэрэгтэй. Тэгэл жижиг сажиг бичих баримтууд цуглуулаад одоо эдийн засгийн гэр бүлийн санхүүгийн тайлан байлан ч юм уу. Темирхэн өнөөдөр цоглуулж байгаа шалгалтын оноо activities recommendation letter тэгээд санхүүгийн баримт тэгээд эсэнүүд supplement эсэнүүд гээл тэгэл их сурвалж байгаа шүү дээ. А нэрээ тэгээд үзүүлж харуулах бүтээлтэй тэ ямар нэгэн бүтээж хийдэг хүмүүс байвал портфолио гэдэг юм байна. Тэгээл ер нь бол Америкийн application нэг темирхэн байна. За тэгвэл таны аппликейшн тухай асуулт байна л да. Та эсэндээ яг юуны тухай бичсэн? Мөн тэр 10 хичээлээс гадуур хууль ажиллагаан дээр та юу өччихсэн бэ? Тэр тухай харж дууч. За. Энэ бол аппликейшн дээр ерөөхд нэг хоёр төрлийн хүн байдаг. Эхнийх нь spike буюу нэг юм амар сайн хийдэг хүн. Би яг тийм төрлийн байхгүй. Эхтэн би яг математик мэдээлэл зү физик гэсэн гурван юм их бол амар сайн байдаг. Энэ гурав чинь аюу төстэй ойрлцсан юм штэ. Тэнгүүт өөр хүмүүсд яадаг вэхээр well round people юу гэсэн үг вэхээр аюу олон юм сайн байдаг. Энэ бол сайн төвшөнд хийдэг. Гоц сайн биш гэсэн сайн байдаг. Одоо тэ Америкчууд хвчлэн нэг спортер хичээлдэг. Тэгснэ нэг хөгжим тоглолтог. Тэгснэ нэг нэг шинжлэх ухааны нэг төрлөөр их ингээд барьж аваад тэрийгээ судталдаг, суралцдаг. Тэгснээ нийгэмдээ аягүй гой гой юм хийдэг. Тим өхтүүд ээ. Яг олон нийгэмдээ идэвхтэй олон юм хийдэг. Тэгээ миний хувьд бол би яг спайкта өхтөсөн. Тэгэхээр би яг тэрийгээ сайн харуулах хэрэгтэй. Тэнгүүт. Тэгэл энэ бол миний аппликейшн ихэнх хувь нь би яг тэ олимпиадад оролцсоноор яг ямар давааталтай болсын надад юу зааж өгсөн. Тэгээ би олимпиадад амжилт гаргасан шүү дээ. Миний яг ямар шинж чанарууд энэ олимпиадад амжилт гаргахыг гаргахад нөлөөс ингээд. За тэнгуут би тэрэг за би ийм хүн шүү те. Одоо би те айгүй хөдөлмөрч би айгүй шазруун. Би тэгээд байх нөөц болцоо ашигладаг. Би нэг хий гэсэн юм аа надаа зөриод зүтгэж чагаад те. Ингээд шүдэл зууж чагаад хийждэг хүн шүү. Батлагаан би ингээд улсын олимпиадын авраг болсон тий. Би олон улсын олимпиад ийм амжилт гаргасан байх шүү. Гээд ер нь тиймэрхүү өнгөрсөн айстаар нь бол хийжсэн. Тий. Тэгээд би ийм миг
би ийм шин чанаруудаа ийм хүмүүсээр баталж гинэ гэдэг ингээд хэлчихсэн юм. Тэгээ миний активитис дээр ер нь хвчлэн юу байсан? За би мэдээжтэй математик мэдээлэл физик олимпиадад оролцсон. Миний хамаг цагийг тэр олимпиадад бэлтгэж зарцуулжсан. Гэтэ би тэрнийхээ хажуугаар ангитай юу одоо ангийнхаа хүүхдүүдэд мэдээлэл зүүн тийм давталгаа өгдөг байсан. Үнэв үү? Тэр тэ компьютер санс чи ирээдүй шүү дээ. Тэгэхээр би ангийнхаа хүүхдүүдтэй хамт ирээдүйд алхмаар байхгүй. Тэгэхээр ангийнхаа хүүхдүүдэд би ингээд одоо програмчлалын тийм давталгаа ордог байсан. Тэгээд би бас 100 болгон хөдөө юу авдгүйсэн юм. Манай аав ээж нэг тэ 100 ингээд 9 сар ингээд хирээний ард суугаад харчих хүний бие махад тусч байгаа хэцүүд шүү дээ. Тэгмээ тэрийн ядаргааг нь арилгах гэхэд миний 3 сар хөдөө хонд явуулдаг гэсэн юм байна. Тэгээд тэргээ бичсэн. Би яг тэрнээс аюу ихэн сурч ирсэн. Тэрнээс яг тийм хөдөлмөрчтэй ямар ч тийм хэцүү юм байсан. Тэгэл ингээд гүрийгэл яг тэгдэг шин чанарыг би хөдөөнөөс аюу авсан гэж боддог. Тэргээч бас аюу хорлогчжээсэн. Яг энэ бол активитис маань ер нь тийм их үү. Тэгээд би 10 жилдээ волейбол тоглодог байсан. Гитар тоглодог байсан. Тэрнээ бичсэн. Энэ бол тийм их юмнууд бичсэн. Тэгэхээр эсэн дээр миний application-ы хамгийн муу хэсэг нь эсэ өсөн. Тэгээ миний activities хангалттай байгаа шүү дээ. Миний гаргасан амжилтууд хангалттай байгаа. Миний шалгалтууд дээр би сайн оноо авсан. Миний дүн сайн. Миний recommendation letter гайгүйсэн. Тэгээ би reject лсэн шалтгаан юу гэхээр ерөөсөө эсэ. Эсэн дээр нэг сайн одоо тэгээ би ингээл математик гэл өөрийгөө амар тэгэл өөрийгөө амар боомлоод за би ингээл математик дээр амар олимпиадад амар сайн амжилт гаргасан нэг яг тэрэн дээрээ төвлөрөөл гээд тиймээд жоохон өөрөө хайрцалцсан юм санагдаад байна. Тэгээ би аягүй стрессдэг байсан те. Би яг өөр математик бичих гэсэн тэрийг хаяад найзуудтайгаа уулзахгүй чилчээлээсээ чөлөө авч гал ерөөс суугаал эсээг нь үдээдсэн. Тэгсэн чи миний ингээд юу муудаад mental health гээд одоо оюуны ухааны эрүүл мэнд гэх юм уу сэтгэхүйн эрүүл мэнд жоох юм бол сэтгэцийн эрүүл мэнд ааха тийм сэтгэцийн эрүүл мэнд айгүй модод ганцаардаад ингээд жоохон гонхтой болоод тэмүүт ад жаргалтай хүн чи айгүй өрөвдөлчэд юм билээ шүү дээ. Тэгээд нэг гонхтой хүн чи стресс чи хүн чи ерөөсөө нэг гаргасан юм гарахгүй. Тэгээд ялангуяа тийм бүтээлч юм хийж байгаа хүмүүс чи нойроо айгүй сайн авч ах хэрэгтэй. Найзтайгаа сайн уулзах ингээд нийгэмтэйгээ сайн харилцаж ингээд ад жаргалтай байж ш ингээд гоё бүтээлч юм хийд. Тэрний мэдээгөө би жоохон фейлдэд жоохон буруу тийм харанхуу сэтгэхээр хандаад жоохон ингэ хар энэ бол аюу дарк байсан. Тэгэл яг тийм үедээ би эсэвчээд тэгээ олцсон чинь жоохон фейлдсэн юм шиг санагдав да. Би одоо байсан бол арай өөрсөч гэсэн баг. Би илүү тийм биг олимпиад медаль гэхээс илүү би химбэ гэдэг тийм хөөсөө талансан. Та тэгвэл яг тэр үед ингээд 3 олимпиадын бэлтгэлд явдаг байсан, хажуугаар нь хичээл ном шалгалт, дисэн энтер гээд зөндөө бэлтэх юм байсан байж таараа. Тэгээ та бас Карлтон коллежаас ингээд тэтгэлэг авчихсан. Тэгвэл яг тэр үед яаж энэ их зүйлийг ингээд амжуулж зохицуулж байсан бэ? Сонирхолтой санагдлаа та. Аа. Ер нь бол яадаг байсан. Миний цагийн хувьд юм байсан. Би өште ерөн яг олимпиадад яг ихтэй яг би 3 хичээлд бэлтгэхээ хажуугаар яадг үзсэн. Их сурвалтад бэлтгэх үзсэн. За би яг 11 дэх ангийнхаа 100 хүртэл олимпиадаар яваад тэгээд 11-ийнхаа 100-аас хойш одоо 12-ийн намар мамартаа ерөөсөө их сурвалт аппликейшн дээр сурвалт бэлдсэн. За тэнгүүт миний яг олимпиадад бэлтэх үеийн цагийн хувьд үзсэн мэхээр би өглөө 6:30 тасаад цайгаа уугаад хичээлдээ манай хичээл 7:50 гэж хэлдэг байхаа. 7:50 гэхэд манай хаалх хаагаад хаадаг байхгүй. Тийм тийм. Манай нэгдүгээр сургуулийн яг хаалх 7:50 таагддаг. Тэгэл 6:30 тасаал, тэгэл цагаа очиал би яадаг вэ? За тэр талаар энэ бол ерөөхд нь штэ. Тэгээд 8-аас хичээлд яваад хичээл нэг 2 гэж дуусан штэ. Тэгвэл 2 гэж дуусан гоот цагаа очиад 3-аас орой нэг 8 юм уу 8 хагас хүртэл альмад бэлгийн бэлтгэлтэй байдаг гэсэн. Тэгээд нэгдэх, гуравдах, тавтахад математик бэлтгэл, хоёрдах, дөрөвдөхөд физик мэдээлэл зүйн бэлтгэл ордог. Тэгээд ер нь бол физик мэдээлэл зүйн хоёр ордог. Физик орвол орой баг 9 мс гэж тарна. Мат орвол нэг арай гайгүй нэг 7-8 гэж тараад.
Гэтэ очиод хоол идээд тэнгүүтээ 11 2 хүртэл нөгөө хичээлийн гэрээнд алуурд ингээд тэгээд ер нь бол унтдаг гэсэн. Ер нь тэмэр хөөр явдаг. Тэгээд хагас бүтсэнд нь яг хагасанд яг алхимиттай байж тараад хагасанд алхимит ороод бүтсэнд нь хамаалт таардаг гэсэн. Хамаалт орчоод тэгээд ер нь бол ерөөсөө 24 7 амьд цаггүй явдаг гэсэн. Ерөөсөө тэгээд 100 болно шүү дээ. 100 ч ганц амрах цаг шүү дээ. Намаа хөдөө болчихсан. Би хөдөө болсоо яг адилхан хуваараар өглөө нар мандахад яг нар мандах үед хонь бэлчдэг байхгүй. Нар мандахаас жоохон өмнө ингээл үүрээр манай их чи ингээл таогоо усаал эхэлсэн заа. Тэнгүүд нэг нэг ноос сэрэг харган дээ байхгүй. Сэрэл өглөө өрөмдөд талхаа идчихэл өдөржингөө яваал өдөр ингээд халуун наранд ингээл хонь хөдөлгөөг ол хорн штэ. Бүр амар халуун наранд хонь хоронгууд сүгээ саач хоронд нь би хонийхоо ноосыг авна заа. Тэнгүүд тэгэл амар халуун ноос ингээл өвөрдөөр овоолол. Тэгээ өдөржингөө хонд яваад оройн бүр нар мангууд нар жарангууд хоноо хатлуулаад тоглоо арчаад унтав. Ер нь амар завгүй байдгаас жоохон бахтай. Одоо тэгж явбал би чадахгүй хаа. Жоохон хөтөл төр иччихээр л хасдаг гэсэн. Яг би бол тэгэрэ гэж нэг зөвлөхгүй айгүй олон юм сатарсан. Одоо жоохон бахтай би ерөөс хөхтийн парк марк орох юм зав ямарч байгаагүй. Тэ найзууд хүүхдүүд ингээд аюу гоё гадуур ингээд хоёр морь тараад хоол идээл парк ороод хүннүү мал ороод тэгээ явж хахт юу гэсэн ямар ч тийм цаг байхгүй. Надаа бүр ингээд заримдаа ингээд манай багшийн бие мий өвдөд ингээд эсвэл багс агуу болол ингээд их бэлтгэл авахгүй болчих штеп. Тэгээд гадаа наранд гарангуут амар сонио ингээд арьсан дээр наатсан гуут амар сонио байдаг. Чи өвөл мөвөл ингээд өглөө харанхууд хичээлдээ явал орой харанхууд ихтэй ярьж байгаа штеп. Тэгэл гадаа ингээл арсан дээр нар тусаал нүд гэлбаал хөхөд амар сайн болж байгаа юм чинь. Тэгэл гитэ оронгос гэрийн цахаар нар тусах бүр амар сайн санагддаг. Ингээл гит цонгод гэрийн цахаар нар тусах хүүе манай гэр чи ингээд гэсэн ийм өнгөтэй байсан юм уу. Тэгдэгээс гитэ мэдээж тэ Facebook мессеж цаг үртэл байсан л та. Тэгээ ерөөхдөө айгүй тийг завгүй байдаг гэсэн. Гитэ тэгээд ампиастаа өөрөө би махдууд анхаарат хажуугар нь сэтгэхүйн эрүүл мэндэд анхаарат за би өөл хичээл спортер хичээлэхгүй бол болохгүй байна гэдэг нэг өөлийн секцэн тагддаг гэсэн. Тэгээд хаяа стрессээ талтгаа гитар гитар тоглодог гэсэн. За тэгж явжгаад ер нь бол хоёрдугаар ангиас эхлээл ер нь бол имэрхүү арайч ийм хард биш. Хоёрдугаас эхлээл ер нь бол методын бэлтгэлд орой болох 7 хүртэл явдаг байж байгаа бол нэгдөөс хол орж ирэл физик орж ирэл юм амар цаагүй болоод тэгж явж явж байгаа бол 11 дэх ангид орж ирээд тэгээ чөлөөлөгч мөлөөлөгт болгосон арай гайгүй болоод завтаа болоод тэг өдөржингөө завтаа болчихно гэсэн хэрэг шүү дээ. Тэгээд зарим хэсэгт нь ихний хэсэгт нь одоо математик гээд мэдээлцэн физик алхимиудаа бэлдээд дараагийнхаа хэсэгт нь тэг их сургуулийн юм юм доо ер нь анхаарч махаа тэг явдаг гэсэн. Тэгж явж яваад 11-ийн 100 ясэн шалгалтнуудаа физикийн физик матийн шалгалтаа өгөөл англилээ бэлтжиал тэ би өглөө нь алимет хам нөгөө чөлөөлөгдсөн бэлтгэнд яваад өдөр оройн нөгөө сургалтын төвд яваал тэгэл англитайхаа шалгалтанд хажуугар нь тэр сити матийн сабжтэстэ бэлтэл тэгэ 100 би яг олон салбарт орсон байхгүй 11-ийнхаа 100 тэр үедээ угаасаа тий шинжлэх ухаанд бэлдэж байгаа чи метаар амь бэлдэж байгаа чи мат физикийн SAT subject test төхөд нэг төвхтэй байгаагүй угаасаа тий ингээл юм бэлтгэлээ тэр чинь алфавит бэлтгэс нэг ялгаагүй байгаа юм чи тэнгүүд хэлний шалгалтандаа ер нь бас нэг амар сүртэй бэлдэг үү гэхдээ ямар ч юм шамнуудаа уншиж ороод хөрх оноо аваад за тэгэл олон салбарт орч дуусныхаа дараа л шүү за одоо ингээл тий их сургууль тайм гэл юм одоо бэлтгэл тэгэл үрсээ нэг ажилтай хэлэл чөлөө авч байгаа л болсон. 12 сар хүртэл чөлөө авал юм уу бэлтгэл явсан. Энэ тэгжл юм уу амжилсан ба. Тэгээ би үрсээ 12 дахь ангитаа би тэг амжилт гаргаж болох ус систем алимпиадуудад тэрийн үрсээ золиослол за би үрсээ X тэг одоо 10 жилийн олимпиад болчлоо. Одоо гол нь би ирээдүйд хөрөнгө оруулалт хийгээд сайн сурвалд орох таа анхаарья гэдэг юм.
За тэгвэл одоо хэдүүлээ таны коллежд орсны дараах зүйлийг ярья. За, За, liberal arts fun stuff college ээ. ихтэй сургууль болон liberal arts college гэж хоёр өөр төстэй алхат байдаг шүү дээ. Тэгвэл яг university ихтэй сургуулиас юуар ялгаатай гэдэг нь гэрийн та тайлбарлаж өгөөч. Ер нь нэх амар тод том руу ялгаа байхгүй жижиг сажиг ялгаанд байна. University гэхээр яа гэхгүй нөгөө graduate studies буюу master хийж байгаа, PhD хийж байгаа хүмүүстэй хамт байдаг. Одоо шинэ MIT гэхэд ингээд master PhD хийж байгаа хүмүүстэй хамт байдаг. Гэтэ Harvard гэсэн ер нь бол Harvard болохоор liberal arts college гэсэн ер нь бас юу одоо PhD хийж байгаа хүмүүстэй бас хамт байгаад гэдэг юм аа яг ятгатай. Тэгээ ер нь бас ялгаа нь юу гэхээр ихтэй сургуулиуд research university болохоор энэ бол амар тийм техникийн тэгээ чадвартай бол одоо мэрэгчлэнүүд бэлддэг одоо айгүй нарийн мэрэгчлэр юм хүмүүс бэлдэн одоо MIT ихт чинь тэгээ ингээл computer одоо neuro science computer яаж ашиглах вэ гэдэг мэрэгчлэл байгаа bioengineering гэхэл тиймэрхүү нарийн мэрэгчлүүд сайн бэлддэг тэгээд нөгөө ихтэй сургуулийн хүмүүс байгаа PhD master гэж хүмүүс байгаа тэгэхээр нөгөө тэр хүмүүс чинь research аявих болตก судалгаа аявих яадаг тэ тэр нь тэдэнд нь ингээд оролцоод явах боломж байдаг одоо бакалавр хийж байгаа хүмүүс нь тэгээд тэр PhD дээр зориулсан багаж тоног төхөөрөмжөд аявих байдаг одоо MIT-ийн кампус дээр ихэд зөндөө олон юм үүтэй багаж тоног төхөөрөмж судалгааны материалууд байгаа тэдний undergraduate хүмүүс нь бас ингээд программаар гээд ашиглая гэвэл тэ яг яг очтой олдц багтай гэсэн ашиглах болно. Нөгөө PhD-ийн хүмүүс ч төрөлөд ашиглаж штэ. Тэгэхээр яг хаа байгаа гэдэг чинь бас байхгүй бас тэр бас тэ. Тэгмэт liberal arts college болохоор арай яг хаа өөр. Энэ бол дэлхийн иргэн бэлтгэх гэсэн юм хүү юу таймсаг. Манай сургууллаа ер нь бол юм хүү. Тэ аюу хүнийг олон талаас нь хөгжүүлэх зорддог. Тэр нь одоо MIT-д тийм байхгүй гэсэн гоош. MIT-д амар олон спорт байгаа. Аюу ол урлагийн юмнууд байгаа. Liberal arts болохоор илүү тэрэнд нь жоохон төлхөө юм анхаарал тавьд юм санагдав. Хичээлүүд сонголт нь айгүй олон амар сонь сонь хичээл сонголттой. Тэгэл хүүхд нь ер нь бол хүссэн юм аа ер нь бол юу ч хийж болно те. Монголын ихтэй сургуулиас нэг Америкийн шалгалтаа юм тийм санагдав те. Америк Монголын ихтэй сургуулийг харахаар айгүй цөөхөн төрлийн замууд байгаа заа. Одоо шинэ сэтгэл сэтрхийг харангуйтай. За энэ хичээлийг авчиж энэ хичээлийг авна те. Explore хийх одоо юм өөрийгөө шинээр нээж хөгжүүлэх хичээлүүд нь аюу цөөх юм санагдаг. Нэгдүгээр сард курсээс эхлээл мэрэгчлээ сонгоол. За энэ мэрэгчлээ хичээлийг аваа авчиж байгаа жоохон. Бас мэрэгчлээ сонгоогүй хөгтөдтэй жоохон хэцүү юм санагдав. Тэгвэл та нар одоо эшээ хөөл, эшхээ дараа шууд гэл баг за яах вэ ингэж байгаа даа зин ингэ сонгоч гэвэл мэрэгчлээ сонгож байгаа шүү дээ. Энэ бол тийм их юм аюу баг тохиолдсон юм хэрэгт. Эхний курсээс ингээд хичээлүүдээ авч явж байгаа тодорхой хэдийн хичээл авсныхаа дараа аа энэ юм хичээл мэрэгчлэл юм байна шүү дээ гэж сонгоод. Тэрэнд нь liberal arts college-д бас талтай. Хүнийг аюулгүй олон талаас нь хөгжүүлдэг. Одоо манай сургуулийн requirement гэхэд одоо манай сургуулийг төгсөх шаардлагатууд хоёр хилтэй байх хэвээр байна. Тэ. Америк хүмүүс төрж яйл гэвэл дөрөв семестр хятад хэл одоо Японы хэл авдаг. Тэгээд олон улсын харилцаа гэс олон улсын шинж холбогдлолтой хичээл авсан байх хэвээр байна. А одоо урлаг судлалтай холбоотой хичээл авсан байх хэвээр. Өчиг үйтгэлээ. Literature гэд нэг тийм уран зохиолын судлах хуй гэсэн тийм хичээл авсан байх хэвээр. Тэгэл аюу олон юм шаардлага сурлахаа шаардлагаар дамжуулаад ингээд таныг юм бол аюу олон талаас нь бэлтгэдэг. Тэгэд манай сурвалж гэхэд нөгөө graduate хүүхдүүд байхгүй зөвхөн undergraduate. Тэгээд liberal arts college юм бас нэг давуу тал айгүй тахин айгүй цөөхөн одоо тахин цөөхөн гэж хүүхдүүд нэг хичээлд айгүй цөөхөн хүүхдүүд суралцдаг. Одоо чинь нэг хичээлд өсрөөл 20 30 хүүхдүүд байна заа профессортой. Тэгэхээр liberal arts college профессортойгоо гоё тулж ажилладаг. Тэгвэл university болохоор яадаг вэ гэхээр тэгээд нөгөө liberal arts college чинь PhD master хийж байгаа хүүхдүүд байхгүй болохоор профессорд нь undergraduate хүүхдүүдэд аюу анхаарал хандуулдаг. Тэгээ цөөхөн хүүхдтэй болохоор профессортойгоо ажиллаж авчдаг. Тэнгүүд их сургуульд яадаг вэ гэхээр одоо шинэ intro computer science гэхэд амар том дахин баг 300 хүүхдтэй хичээл орно заяа. Тэр их багштайгаа тулж ажиллах ямар ч боломж байхгүй шүү дээ. Тэнгүүд тэрийг яаж зохицуулдаг вэ гэхээр PhD-г хийж байгаа хүүхдүүд нь teacher assistant гээд
хэд одоо нэг хичээл дээр тэг хит хитэн тийм PhD тэр хичээлийг аваад үзсэн. Хүүхдүүд ингээд тусалгаад байждаг. За тэгэл нэг хүн тэг 10 20 хүүхдүүдийг дааж аваал за тэдэртэйгээ тулж ажиллал PhD гэж хүүхдүүд нь. Мастер хийж байгаа хүүхдүүд нь эсвэл бүр тэг тэр хичээлийг авсан senior ч юм уу тэг доотлох ангийн хүүхдүүдэд ингээд туслаад ингээд явдаг юм. Имфүү ялгааны дотоо. Та кодинг гэдэг нэг жил Монголоосоо суралцсан. Тэгвэл та сайхан сургуультай очсон байх. Мөн одоо тэгээд хичээлийн шинэ жил эхэлж байгаа. Тэнд ямар сэтгэл төрсэн бэ? Campus Storm гэж ямар хүмүүсэн бэ? Би нэг зэрэг яриаггүй юм шигтэй. Би сая ер нь бол би одоо 2 дугаар курстаа суралцсан. Суралцж байгаа. Тэгээд анх удаа Америкт ирж байна. Яагаад вэ гэхээр би нөгөө эхний жилдээ ковидоос салаад онлайнаар суралцсан. Тэнгүүт ер нь бол академик орчин ямар байдаг ер нь бол хит наалгасан. Хичээлүүд нь те хичээлүүдийн хүндрэл багш нартайгаа юм яаж харцдیں۔ Хичээлүүдийн систем нь ямар байдгийг гин болсон. Одоохон яг Америк төржснээ дараа их сургуулийнхаа өөрийнх нь соёл те хүүхдүүдтэй харилцах, их сургуулийнхаа одоо интервьюор явуулдаг програмуудтай юм л харилцаж эхэлж байна. Гэтэ яг арай би сургуультай арай очиж амжаагүй. Зөв би яг Америк төрчээд байж байна. Тэгэхэд бол Америкийн соёл моёл нь бас жоохон Монголоос өөр. Тэгэл тэрэнд нь дасаал явж байна. За, таны бодлоор тэгвэл Carleton College-ийн бусдаас ялгарлах онцгой онцлог зүйл нь юу юм бэ? Окей. Нэгтгэсэн ер нь бол сургуулиуд чинь нэх амар том ялгаанууд байхгүй шүү дээ. Яг нь зарим Minerva гэдэг сургуулиуд яг нь зарим ингээд ингээд ер нь бол мэдээж ялгаанууд байгаа. Тэгээ бүр амар том ялгаа байхгүй. Тэгээ таныг сайн боловсралтай хүн болгож бэлтгэхүй бол бэлтгэнэ. Жижигхэн ялгаанууд ба. Тэгээ маань сургуулийн онцлог гэвэл маань trimester-ээр явдаг. Юусын 3 semester-тэй. Тэгэхээр semester нь айгүй богинохон. Тэнгүүд одоо шинэ нэг semester-т 3 хичээлийг нэг 2 сарын турш үзээд авчдаг гэсэн. Тэгэхээр яг гэхээр одоо юмыг шинээр сонирхож үзэх айгүй боломжтой. Одоо шинэ тэ за би газар зүгээр явбал яах юм бол гээл нэг газар зүйчэл аваад 2 сарын турш газар зүй гээл аа за за яахан ботдохгүй юм байна гээд өөрчлөл авч байна. Ингээд бос сургуулиуд яах гэхээр 2 семестртэй. Тэгэхээр яах гэхээр 2 термтэй. Семестр гэхээр энэ бол юу лээ. За энэ бол 2 термтэй. Тэгэхээр жилиг 2 хаваадаг гэсэн. Тэгэхээр газар зүй авч гарч бараг 3 4 сар газар зүй үзэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи бас жоохон хэцүү бас баг зүгээр нэг тийм баар нэг 2 сар гаран газар зүйл за баяа гэж явдаг юм шиг. Тийм гоё бололцоо байгаа. Тэгээ манай сургууль хүүхдүүдийнхээ ер нь бол нөө liberal arts college гэж нэг гоё мөн. Ингээд хүүхдүүдээс аюух төлбөр авдаг. Тэнгүүт нөө тэр хүүхдүүдихээ төлбөрөөр зарим нэг хүүхдүүдихээ төлбөрийг даадаг. Тэнгүүт ер нь бол хүүхдүүдихээ 100% financial aid-ийн meet одоо financial need-ийн meet хийдэг. Тэгэхээр таник ерөөсөө тэнцчих юм бол танаас асууна. За та хэдэн төгрөг төлж чадах юм гээд. За тэгвэл бусдын бид нар төлчихгээд нэг тийм хөвсөөр ханддаг. Ер нь бол төлбөр мөлбөр дээр нэг амар санаа зовхтах шаардлага болчтдаг. Тэгээд жижигхэн их тийм Миннесотад байдаг Liberal Arts College. Соёл нь өөрөө тийм нэг serious биш. Одоо шинэ та нар Harvard очиод үзвэл Harvard бүр амар serious заяа. Амар тоосон байшин дотор ингээл амар костюм бичаг гээд палаж өмсөх хүмүүсд ингээл амар сэжэл авч байгаа. Тэгэл бизнеси нэг тийм маасар болохоор жоохон тийм тэгээд подолог гэж сүмтэй гарууд л яв тээ. Тэгээд яхан гуфи жок жок гэхдээ тэгээд нэг амар нэг жижигхэн хот дотор жижигхэн сургууль байдаг болохоор хүмүүс нь бие нэг аюу сайн мэддэг, багш нараа аюу сайн мэддэг. Тийм л газар юм да. Тэгээд Liberal Arts College-д дундаа одоо багшлах юмараа аягуулсан. Багш нар нь аягуулсан, хэлний департамент нь аягуулсан. Англи хэл, хятад хэлний департамент нь сайн. Тийм философи, тийм урлаг, хэмхүү талууд нь сайн. Тэгээд бас science-уд нь бас хайрцангуу Liberal Arts-д бодсон. Тэгээд юм уу сайн боломжсрал эзэмшүүлэлт газар гэсэн. Сайн юм сайн сургууль. Та тэр нь computer science-аар major хийж байгаа гэж хэлсэн. Ер нь computer science чи айгүй өрсөлдөөнтэй олон хүмүүс судалдаг чиглэл. Тэгвэл яг энэ хүч чиглэлээр сурахад танд ямар байдаг амар өрсөлдөөнтэй гэдэг үү гэж санагдав. Тийм, ер нь одоо computer science та нар
ямар ч мэдрэлтэй байсан компьютертэй харьцах хэрэг гарна шүү дээ. Компьютер гэдэг одоо шинэ алхах гэдэг чинь хүний гарын үргэлжлэл шүү дээ, тийм. Хүний гарыг хүчтэй болгодог. Компьютер гэхэр хүний тархи бодлыг хүчтэй болгодог, үгүй юу? Тархины одоо үргэлжлэл гэсэн. Тэгэхээр алхахаар айгүй бол юм, алхахаар тэгэл бүх юм л шүү дээ. Тэр шиг та нар компьютероор хүний бод хүмүүний бодол сэтгэхүй ордог бүх юм компьютероор ингээд сайжруулж болно. Шийдэж болохгүй юм ахэд ингээд илүү сайжруулж хурцсаж хүчтэй болгож болдог байхгүй. Тэгэхээр одоо биологи, хийм, урлаг тэ бүх юмд компьютер энэ бол оролцдог. Тэгэхээр одоо юу болж байгаа вэ гэхээр ямар ч мэдрэлээр явж байгаа хүмүүс за яаж компьютер анхаарч хэвчтэй мэдлэг авчиг интроцесс авчлаа байхгүй. Тэгэхээр айгүй компьютер хаан хичээлүүд жоохон олдоц багтай байлтай. Одоо манай сургууль юу нь юу болдгоо гэхээр за яаж хийж байгаа та нарт ингээд компьютерчин хичээлүүдийг олж өгнө гэд тиймхүү системүүд явдаг. Ямар ч хичээлийн олдоц дээр бол манай сургууль хэвд бол нэг санаа зовдох шаардлага байхгүй. Тэгээ мэч гэдэг нэг систем явдаг. Энэ нь л яаж хийж байгаа танд нэг семестрт нэг компьютерийн хичээл олж өгнө. Өрсөлдөөний тухайд гэвэл амжилт чинь юм тэр чигээр өрсөлдөө шүү дээ. Ажил дотроо орчоод юуны тушаалт дэвшэхтэй, менежерийн тушаалт хэн дэвшхийн, хэн ажилд орохын гэдгээс эхлээл өрсөлдөө явдаг. Тэр нь бол өрсөлдөж бол сурах хэрэгтэй, өрсөлдөхгүй мэрэгчлэн ховор. Тэгээд сурвал дотор ч гэсэн юм бол яг ийлийн маш далд өрсөлдөөнүүд мэдээж ямаа. Одоо шинэ гадаадд суралцдаг програмууд дотор ингээд орохын тулд өрсөлдөж явуулна гэдэг юм хүн болдог. Гэтэ тэр нь тэгэл нэгэндээ бүр амар тийм дургуу за зөте би чиний л дээр гарна марна гэсэн тийм нүд нэх байхгүй. За би өөрөө тийм бус манай бусд маань ийм төвшөнд явж гин. Би ийм төвшөнд өрөх юм бол хоцрох нь байна гэсэн тийм хүмүүд л юм аа хүмүүд гэдэг нь одоо. Тэрнээсээ хүүхдүүдэнд бүгдээрээ л нэг сургуультай адилхан ирээдүйдтэй гоё хамтдаа мэржлийн зэрэг явах хэрэгтэй хүмүүс чинь за би ч хамт юм дээр чинь туслая. Яа энэ шиг чадахгүй юм. Энийг чинь би заагаад өччих болно шүү. Тэгээд энэ бол айгүй тийм нэгэндээ тусалдаг багаараа ингээд ажиллаад нэг их сайхан сэтгэлтэй хүмүүс гэдэм үү. За тэгвэл үндсэн мэржил буюу majors гадна minor гэсэн сонгож болдог. Таны хувьд болохоор minor сонгох бодолтой байгаа юу? Carleton College-д ямар ямар онцлог онцгой minor гэдэг вэ? Та нар сургуулаа сонгож байгаа бол тэр яг та нарын амир Harvard орсон чинь чиний хүсэж байгаа major чинь байхгүй бол бас сайд үзэлтэй. Тэр шиг одоо шинэ манай сургуульд finance accounting гэсэн major байхгүй зөвхөн economics гэдэг. Тэ? Accounting нэгтлэн бодгочийн хичээлүүд бүр байх ч үгүй. Нэгт нэгтэн болох хичээл байхгүй. Гэхдээ би болохоор юнас computer science-аа гадна статистикээр шууд measure хийх юм уу гэж бодож байгаа. Double measure гэсэн. Америкийн та нар судлаад үзэрээ за. Америкийн их сургуулийг төгсөх шалгуур гэж байгаа. Тэнгүүтээ мэрэгчлээ эзэмших шалгуур гэдэг дахиад өөр юм байна. Хоёр шалгуур үүсэлдэж гэсэн. Та нар тэгэхээр шалгуурын гүцэлтүүлэл байвал хэдэн ч major хийж болох зай. Одоо би тэ тодорхой хэдийн хичээлээ авсна аваад тэрнээр сайн дүн авсагаа дараа тэр нь харж байгаа за computer science-ээр major хийсэн шүү гэдэг өчтдөг. Тэнгүүт би statistics дээр бахан хичээлүүд авал statistics-ээр major хийсэн шүү гэдэг. Гэтэ та нар гурван хичээлээр major хийх гэж нь бол хэцүү. Яг тэгэхээр нөө та нар тодорхой тооны хичээлүүд авч байгаа шүү дээ. Би жишээ нь нэг семестрт за Australia нэг 9 хийгээд хичээл авах гэдэг чинь би жилийн турш нэг төгс хүртлээд 36 хичээл авч байгаа байхгүй. Нэг межерт нэг 15 6 6 хичээл recommend байлаа гэхэд чинь та нар 2 межер хийхэд чинь баг 30 30 хичээлд олчихоод тэг үлдсэн 6-аар нөгөө төгсөх шалгууруудаа хаагаад одоо олон улсын албагттай хичээл мэтэл авдаг юм уу. Тиймэрхүү маягаар явж болно. Minor гэхээр яадаг вэ гэхээр межер одоо 10 хэдэн хичээл авч иж межер хийж байгаа бол Надаа 5 6 заримдаа 3 3 хичээл авчихаар minor хийдэг байхгүй. Тэгэхээр тэгж minor хийж болно. Тэгэл хүмүүс аягүй хэлний холбогдлолтой minor хийдэг. Одоо математик дээр нэмэх нь Chinese minor гэдэг. Тэгж болно. Би миний хувьд л double major хийж бодож байна. Тэгээ маань суулын хувьд л double major хийх аягүй боломжтой.
Яа тэгэхээр нөө либерал арц коллеж хүсэн хичээл аваа сонгоч олно. Тэгээд нөө трайместр болохоор бас аюу болсон боломжтой. 3 термтэй болохоор. Тэгвэл ингээд манай подкаст юм өндөрлөх тийшээ хандчихсан. Тэгвэл одоо танаас таны сургуулаа төгснөд дараах зорилго юу вэ? Монголд ирээд ажиллаж амьдрна гэж боддгоо эсвэл Америкт ажиллаж амьдрна гэж боддгоо? Тиймэрхүү карьер план танд байгаа юу? А ер нь нэг бүдг бүдгэн жим болоо. А тэгээ ер нь би Монголд аюу илэхтэй ингээд тийм би Монголд ингээд амьдрахаар ингээд байх хэрэгтэй газар байгаа юм гэсэн. А тэгэхээр мэдээж нь бол эндээс тэ ингээд сайн порлон шиг гээл амар сайн юм хамаг юм сурж авчаад Монголд очиж сайн мушгна гэж бодож байгаа. А тэгээд ер нь бол тэгээ одоо хүүхдүүдэд нэг юм хандж хэлэхэд Америк гэдэг орн чин тийм үлгэрийн тийм улс бас биш. Өөрх нь асуудлууд байгаа. Улс холгонд өөрх нь асуудал байгаа. Улс холгонд ямар нэг болохгүй юмнууд байдаг, болтон юмнууд байдаг. Тэ. Одоо шин Америк ирээл голомжаа наалхахад хог байна уу байна. Хүмүүсэнд хог хайдгуу хайдаг. Орон гэргүй хүмүүс байна уу байдаг. Метронд нь ороод явах уу тийм. Ингээд бохор. Тэм тийм Монголыг тийм хэллээ одоо амар муухай газар төвчрээтэй гээл тэгээддэг. Энд хурж ирэхэд ч гэсэн айгүй болохон яг нь тиймэрхүү анхан шатны асуудлууд нь шийдэгдэх ч гэсэн өөр олон төрлийн асуудал байдаг. Энд тэгээд бас тийм тэгээд ер нь их юмнууд нь байр сууриа олцсон, компаниуд нь байр сууриа олцсон, шинэ юм гарч ирэхэд айгүй хурдан тийш аваа хөрөө авчдаг. Тэнгүүт энд тэ ингээд өөрөө стартапыг хийгээ явахад мэдээж боломжтой. Гэтэ надаалаа Монголдо тийм стартап хийгээ авсан аюу гой санагдаад тийм. Нэг холын байр сууриа олж амжааг байгаа. Бүх хүмүүс л адилхан ингээд нэг юм турш үзэл эхлүүлэл явж байгаа. Ингээд Монгол тийм бизнес эхлүүлээд явах надад бүр хамаагүй тийм оо exciting хийг. Нэг тийм гой санагдаад багхгүй тийм хөвчлөлтэй. Тэгээд бас ёо одоо монголчууд ингээд аюу олон орны соёлыг ингээд аваад явж байгаа штеп. Одоо жишээ нь Японы соёлыг их авч байгаа, Солонгосын соёлыг их авч байгаа. Хүүхдүүд нь японоор их ярьж байгаа. Тэгээд заримдаа годомжинд монгол хүүхдүүд англи манглаар яриад явж байгаа. Тэгээд интернетээр ингээд харангууд бүх тэгээ инфлюенсер гэж байгаа хүмүүс англи хөг та хэдэн англи хөг зэжсэн бэ? Хэдэн ханд зэжсэн бэ гэж байгаа бол хинч гэ та хэдүүт өнөөдөр хэдэн монгол хөг зэжсэн бэ гэж ярьдгүү. Тэ. Тэгэхээр надаалаа тэгээ монгол англи сурч байгаа бол монгол сайн сураарай гэж зөвлөх хөн. Монголын юм юу монголоо монгол тийм үнцнүүдэд битгий алтараа хэлмээр. Ялангуяа энд ирэхээр бүр амар болгочих чинь бүр ингээл. Энд ирэл дахиад нэг Америк хүн гэж ирэхээр би ингээл хурц ирэл за би дахиад нэг Америк хүн өрөөд ирлээ шүү гэхэр хүмүүс нэг яахгүй байхгүй. Нэг дахиад нэг Америк хүн энд англиар ярьдаг Аз хүмүүс хогоор байна. Тингүүт би хурц ирэл за би монгол хүн шүү гэхэл хүмүүс ингээл тэр хүмүүс бүр би тэр хүмүүс уулзсан анхны монгол хүн байхгүй баг. Тэгэл надаас хоо ингээл танай одоо ингээд те та нар ч юм ингээл нэг саяхан нэг хэдтийн нэг хэсэг байж байгаа болчихсон шүү дээ тиймээгээд мэггүйт би ингээд тийм түүх мөх уншааг байсан бол анэр маргач юм хэдтийн нэг үсэн байх хэсэг байсан биз дээ гэж бодоо явж байгаа. Энэ бол монголчууд хэдсэн хэдтийн нэг хэсэг байгаагүй байл шүү дээ. Би тэгэл оо наа чи монголчууд манж гүрэнд дагаар орсон аа манж гүрэнд ч тийм ингээд манж гүрэнд ч хятад монгол хоёрыг хоёлынгийн захирдсан болохоос биш хятад бол монголыг ингээд дагаар ороогүй. Манжиг өрөнд дагаар орчоод манжин өөрөө усад хятад руу орсон. Тэгэхээр бол Монгол бол хятад нэг хэсэг байгаагүй. Тэгээд хэлэхэд би одоо чинь энд хурж ирэхэд хэдүүлээ сурагч гэдгээс гадна монгол хүн гэдэг байдлаар үрж ирж байгаа. Хүмүүсийн баг уулцсан анхных нь монгол хүн байна. Тэгээд биднээс аюу их түүх, хэл соёл, боломжлол асууд юм лээ. Тэнгүүт нь тэгээд бас тэр талаараа энэ бол болсорч байгаа дэрвэл зүгээр ах шүү гэж хэлэх байна. Тэгэл монгол хэл, монгол бичгээрээ
сайн болсож байгаа хурц ирэл. Тэгэл тэтгэж байгаа хүн дөрөд энд бол сахар байна. Тинэс биш энд яг нэг тийм амар сайн англиар гэдэг хүн өрөд ирэхэд нэг тийм сонирхолтой биш байгаа байхгүй. Тийм болохоор яа тэр талаараа бас хүмүүс сайн бодолц үзээрэй. Америк гэхэр чи нэг тийм тэнгэрийн орн биш шүү. Танаас одоо манай подкастын уламжлалт асан асуултыг асууя. Тэр нь болохоор Carleton College дорхоос өмнөх Батмандыг та 5 өгөр төрсгөөч гэвэл ямар 5 өг байх вэ? 5 өгөр гэвэл сандарсан. Тэ сандарсан тодорхойгүй. Өөрчн асуудалд айгүй тийм асуудлыг айгүй томоор ингээд хардаг. Чи томор харна гэсэн нэг жижиг асуулыг аюу том болгож хартдаг. Учраа болоогүй. Гэхдээ ингээд зүтгэлтэй. Та тэгвэл одоо авсны дараа юу? Тийм. Авсны дараа ингээд миний ингээд арай юм дараа таймнаар ханддаг болсон. Бас айгу олон юм гээд олж нэгэд ойлгоод харцсан. Тэр нь одоо ингээд болцсон гэсэн үг бол биш. Ярсаа би ингээд захын л би үржил 4 хонж штэ. Ингээд наа захын л баг ингээд аа эн чин нэг тийм үү гэдэг ч аач гэсэн айгу их юм ойлгосон. Тэгээ би энд хүрчээд илүү үнсэрхэг болсон. Тэгээ илүү тийм тусч хүмүүсийг ойлгох нөө application process-ийг яваад үзсэнийхаа дараа тэгээ яг ингээд дахиад бас apply хийж байгаа хүмүүстээ ингээд бодоод ёо манайхан нэрээ одоо ингээд амар зовоол явж байгаа хэрэгтэй яг өөрөөхөө зовж ясныг бодоод явж байгаа. Гэхдээ юм дуусаагүй байгаа. Тэг тийм хөө тав болсон уу? Бас зүтгэлтэй хэвээрээ тэр маань бол юм аа. Гэхдээ илүү олон боломжтойг одоо боломжийг эргэлхийлж хайдаг болсон. Тэгвэл манай подкаст ингээд өндөрлөх гэж байна. Та манай подкастыг сонсож суугаа гадаад руу явах хүсэл тэмүүлэлтэй залуус тандаж өг хэлээч. Хүсэл тэмүүлэлтэй хамт зал зүгэлэхэд хамгийн гол нь та нар хэдүүлээ ингээд зорилгоо бөөнөрөө ингээд зорилго маань амиг чухал яг юу хийх гэж байгаа гэдэг нь аюу чухал. Одоо хэдлээ гадаад Америкт сурвалж сурна гэж чинь боловсрол хийж өмсөх гэж явж байгаа шүү дээ. Хэдүүлээ тэр боловсролоороо ирээдүйд юу хийх юм гэдэг нь аюу чухал. Тэгээ тэрийгээ тэ сайн тодорхойлоод амиг тодорхой болгоод тэ за би ийм зорилгоор ийм боловсрол хийж өмсөх гэж байгаа шүү гэдээ тодорхойлоод сөүлтэй тэр нь ямар ч хийж болно шүү дээ. Ямар ч шин би боловсролтой хүн болчвол одоо ирээдүйдтэй хүмүүст ингээд сайн тусалж чаддаг хүн болно гэдэг юм. Эсвэл би ингээд ирээдүйд илүү ингээд чадaltaй хүн болчвол ийм ийм асуудлыг шийдэж чаддаг хүн болно гэдэг юм уу. Тэ. Миний хувьд миний зорилго юу гэхээр би тэ энд идсэн боловсролоор Монгол руу очиад Монголдо тэр байгаа хүмүүстэд нь бага хүмүүст нь тийм асуудлыг шийдэж өгөнгөө тэр хүмүүсийг нь бага хүмүүстэй ингээд бүгдийг хамтаараа ингээд татаад өнөөрөө хамтдаа Монголд байгаа асуудлуудаа шийдэх гэсэн тийм зорилготой юм уу. Тэгэл одоо шийдлээ ингээд аим Монгол төгсрэхтэй байна мэн гэж явж та. Тэрийг шийдэх хүмүүс чинь хотынхны иргэд нь өөрсдөө шүү дээ. Хотынхны иргэд нь өөрсдөө санаа шийдэл гаргаж юм хэрэгжүүлчихэж мэдээж засгийн газар гээд онцлох үүрэг гүйцэтгэн тий өдөртөх чиглүүлэх тэрийгэ хүмүүсээс нь татрын мөнгөний цоглуулж хагаад бүгдийг томруулж хагаад нийлүүлээд юм тий ингээд одоо нэг хүн хийж чадахгүй юм хийх гэсэн зорилготой. Гэхдээ бас эдлээ өөртөө жижиг сажиг асуудлуудыг шийдэд явах боломжтой гэж боддог. Хүмүүсдээ энэ тоглоомын талбай малбай тий тэр хүмүүстэй айдлаа хотынхоо хог бохир байдал итэр чинь сан газрын биш юм бол хүмүүсийнх нь асуудал гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү байдлаар тий одоо айдлаа бидний боловсролын систем муу гэж болно. Тэгвэл сайжруулах нь бодлоо юу гэж болох юм бэ?
тэгээ хүмүүс аягүй олон хүмүүс ингээд сургууль өөртөө сургууль байгуулаад явж байгаа. Тэр хэцүү байдлаар ирээдүйд технологи ашиглаад тиймэрхүү Монголд байгаа асуудлуудыг эдлээ шийдэж чаддаг болно. Тэнгүүт яг тэмдэн гэж тодорхойлоод ажиллана гэж боддог. Тэгээ ер нь бол асуудал яг тийм улс ортой хандж байгаарэ. Хэлэх байна. Тэ нэг зоригтой болоод тэ ингээл бүр хүмүүсийг дагаад сэвэт coin худалдаж аваад амьд ингээд яваад байх шүү дээ. Яа ингээд юм уу судалгаатай, улс ортой, зоригтой яг яагаад хийж байгааг тодорхой. Тэгээд хийж байгаарай л хэлэх байна да. Бидний урилгыг хүлээн авч туршлагынсаа хаалцсанд баярлалаа. Үнэхээр гоёлаа, олон гоё зөвлөгөө өглөө. Үнэхээр их баярлалаа. За тийм. Weekly News podcast-аа дараагийн дугаараар уралцлаа. Түр баяртай.